Эхнийх нь бол лаг хааны ялагч гэсэн ялагчийн шагнал, тэгээд хэн Монгол хувцаараа гоёсон бэ гэдэг эрэгтэй эмэгтэй хоёр шагнал байгаа. Гэтэ энэ шагналыг шинэ жилийн үйл ажиллагаагаар гартуулах болно. За. За, хаахаа тэмцээн эхэлсэн. За, эхний асуулт: Богд хаант Монгол улс хэдэн оны хэдэн сарын хэдэнд байгуулагдсан бэ? Богд Ха? Буруу. Богд хаант Монгол улс хэдэн оны хэдэн сарын хэдэнд байгуулагдсан бэ? 156. Богд хаант Монгол улс хэдэн оны хэдэн сарын хэдэнд байгуулагдсан бэ? За, ядаж оны шүү зөө. Ядаж оны хэлээ. Богд хаант Монгол Богд хаант Монгол улс хэдэн онд байгуулагдсан бэ? Буруу. Богд хаант 11 19. Зөв. За, баярлалаа. 1911 оны 12 сарын 29-нд Богд хаант Монгол улс байгуулагдсан байна. За, гурил гэхийг хуучин монгол бичгээр юу гэж хэлдэг вэ? Нэг. Хоёр. А? За. Зөв. Улир гэдэг байна. А 12 жилийн 10 дахь амьтан юу вэ? 1 2 3 4 3. Дахиад. Го. Би Зөв. А, дахиад. Монголчууд хаан дуулахыг зэрэлдэг вэ? Монголчууд хаан дуулахыг Орондоо зогсож. Зөв. Орондоо дуулахыг зэрэлдэг юм байна. Шахмат 9 чихрийн юу гэдэг вэ? А? Зөв байна. Говийн баавгайг юу гэдэг вэ? Зөв. Хамгийн урт чинь хэзээ болдог вэ? 12 Зөв байна. Аа, Монгол ардын зүрт зүүг нь сайн санааны үзүүрт юу гэдэг вэ? Монгол ардын зүрт зүүг нь сайн санааны үзүүрт юу гэдэг вэ? Шар тас. Зөв байна. А, өмнө болон хойноос нь уншигддаг хамгийн урт үг. Зөв байна. Араас чимээгүй байгаараа. Аа, сорил туршилт хийдэг газар юу гэдэг вэ? Лаборатори. Зөв байна. Аа, дэлхийн дийлэх хүмүүс ярьдаг хэл. Англи. Биш. Буруу. Дэлхийн дийлэх хүмүүс нь ярьдаг хэл. Хятад. Зөв байна. Дэлхийн дийлэх хүмүүс ярьдаг хэл бол хятад хэл шүү. За. Аа, гүний самар хийсэн цагаан эдээ. Зөв байна. Аа, 12 жил багтаж чадаагүй юм та. Тэгээ яа. Аа, аливаа зүйлийг наалдуулах бодисыг ерөнхий нэр нь юу вэ? Цав. Зөв байна. Аа, асар том ургаа чулуу. Хат. Зөв байна. Аа, бороотой өдөр болжмор ямар мөчөр дээр суух вэ? Зөв байна. Нүдэ антгүй амтаа. Монгол орны хамгийн урт гол. Ха? Оноо. Буруу байна. Монгол орны хамгийн урт гол. Урт Гол. гол юм уу? Тийм, гол. Нэг, хоёр. Монгол орны хамгийн урт гол. Ха? Буруу байна. Хамгийн урт гол. Буруу байна. Буруу байна. Зөв байна. Монгол орны хамгийн урт гол Орхон гол. Урснангийн дараа жил. Урснангийн дараа жил. 3. Урснагийн дараа жил. Энэ жил. Урснагийн дараа жил. Зөв байна. Хөөрхний ууцав. Дайл. Зөв байна. Чингис хааны дараагийн хаан юм бэ? Зөв байна. Монголын анхны ерөнхийлөгч. Очроо. Зөв байна. Хэдэн нас хүрсэн хүнд иргэний үнэмлэх олгодог вэ? 16. Төмөс, луун, сонгон, манжин, байцааг нийтэд нь юу гэж нэрлэх вэ? Үснэ нөө. Зөв байна. Тор сүлждэг амтаа. Аз. За. Цаасыг юунаас гаргаж авдаг вэ? За, зөв байна. Чингис хаан аавын нэр. Зөв байна. Вашингтон хотод байдаг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн албан ёсны өргөө. Вашингтон хотод байдаг. Цагаан. За. Орчныхоо өнгийг дагаж хөөрдөг амтаа. 3. Дагаж хөөрдөг амтаа. Аа? Орчныхоо өнгийг дагаж хөөрдөг амтаа. Аа? Гөрүүл биш. Төгч байна. Зөв байна. Орчныхоо өнгийг дагаж хөөрдөг амьтан бол хамилаа шүү мэд. Самар ямар модонд ордог вэ? Самар ямар модонд ордог вэ? Бус. Зөв байна. Тийс. Чиний аавын хадам ээжийг чинь хэн гэж дуудах вэ? Аавын хатам ээж. Хадам ээжийг. Ангарах хэддэх өдөр вэ? 2. Зөв байна. Ус тоосны хоёр гэж болдог. За. Туулайн төлийг юу гэдэг вэ? Зөв байна. Малд хэдэн шагаа байдаг вэ? 3. Малд хэдэн шагаа байдаг вэ? 5. Малд зөв байна. Толгой гэдэг үгийг хүндэтгсэн үг. Зөв байна. Хүнд тоолж баршгүй юу гэдэг вэ? За. За. Хүнд тоолж барагдшгүй. Зөв байна. Монголын хамгийн том нуур. Ус. Ус. Биш. Зөв байна. Үсгэл нуур. Ус. Хөвсгөл нуур. Биш. Биш. Хэмжээгээр бол усноор. Хүний хэмжээгээр бол усноор. Тэрнээс яг эзлэхүүний хэмжээгээр бол усноор. Хөвс. Хөвсгөл баг. За, саяны асуултыг буцаад өгч. За буцааг нь ээжгээ засгинэ. Засгинэ. 2-ын 5 зэрэг хэдэ? Зөв байна. Хоёр настай адаг юу гэж нэрлэдэг вэ? 1 2 3 4 5. Хоёр настай адаг юу гэдэг вэ? За. Яманы сүргийн тэргүүн. Яманы сүргийн тэргүүн. Яманы сүргийн тэргүүн. А? Зүг бай. Бига. Бига. Өөхөн бөмбөг арга цэцгээр тэр юу вэ? Үгсэн юм. Өөхөн бөмбөг арга цэцгээр. Улаанбаатарын хамгийн өндөр нь юу вэ? Зүг бай. Хамгийн ажил шиг шавж. Зүг бай. Хамгийн том хөхтөн амьтан. Үнэ үнэ. За. Хөхтөн амьтан. Хамгийн том хөхтөн амьтан. Халим зүг бай. Гүнжийн ээжийнхэн гэдэг үү? Аа. Жилийн дөрөв улирал яагаад ээлжиддэг вэ? Нар дэлхийн нарыг нар биш дэлхийн нарыг. Арьс ширийг урт зүсч илдсэн зүйл. Арьс ширийг урт зүсч илдсэн зүйл. Буруу. Арьс ширийг урт зүсч илдсэн зүйл. Зүг байна. Хоёр настай хүүхэд. Зүг. Ой, чимээгүй агаар араас. Уралдааны хамгийн сүүлд ирсэн даг. Баяа. Зүг байна. Мануухайг өөрөө юу гэж нэрлэдэг вэ? За чимээгүй агаар. Нэг, хоёр, гурав, дөрөв. Мануухайг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? За. Мануухайг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Аа. Тэр юм ч ажтай. Мануухайг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Зүг байна. Хамгийн өндөрт нисдэг шувуу. Яг. Зүг байна. Домогтгийн арга зүйлийг хоёр хуваасан байна. Аа? Эрхий харуулж. Эрхий мэрэгэн харуулж. Юмыг хоёр хуруугаараа чимхэхийг өгдөг бай. Зөв би бураасан. Адуу өхөр тэмээг нийтэд нь юу гэдэг вэ? Зөв байна. Өөрөө хариулаач. Алтан загас өвгний хэдэн хүслийг биелүүлсэн бэ? 3. Зөв байна. Шувууг өөрөөр юу гэж нэрлэдэг вэ? Жигүүрт. Зөв байна. Шөлтөө олыг ямар хоол гэдэг вэ? Шөлтөө олыг. Өөрөөр Лавшаа. Зөв. Гэгэр ихэлсэн эдэн аймаг байдаг бай. 21 аймаг. Юугаар? Гэгэр. 3. Яаж хэлээ? 21 21. Гэгэр ихэлсэн эдэн аймаг байдаг. 2 зөв байна. Говь зөмбөр говь алтай. Алтан загасны үлгэрийг хэн зохиосон бэ? Зөв байна. Аратны хаа юу вэ? Төрхтэй хар, үхэхтэй цагаан. Майкл Джексон. Голд ямар чулуу байдаггүй вэ? Өөрөө ч. Зөв байна. Хоньны төлөг юу гэдэг вэ? Шиг төлөв. Аа, зөв. Дөрвөн тал нь тэнцүү тэгшин. Зөв байна. Нэг жил хэд хоногтой вэ? 1 2. За. Хамгийн их 3 оронтой тоо. 1 2. Зөв байна. Говьд ургадаг мод 1. Зүг чигээ олдог багч. Зөв байна. Монгол орны хамгийн богино нэртэй гол. Хамгийн богино нэртэй гол. Тий. Ха? Хого. Хогийн гол. Хог. Биш. Зөв байна. Үнэгний зодлыг өгдөг вэ? Хавар. Зөв байна. Аа, хөвлөөр явж хамгийн том амьтан. Яс түлхээ. Буруу байна. Зөв байна. Эвтэй дөрвөн амьтанд ямар амьтан байдаг вэ? За, тагчаа, тагтаа. Зөв байна. Монгол орны хамгийн том шувуу. 1 2 буруу байна. Монгол орны хамгийн том шувуу. Зөв байна. Хурдан морь уйддаг хүнийг юу гэдэг вэ? За. Миний нотог шиг хэн зохиосон бэ? 1 2. За, зөв байна. Аа, хамгийн хурдан тээврийн хэрэгсэл 1. Хамгийн хурдан тээврийн хэрэгсэл 1. 2 3 3. Автобус. Ашиг биш юм уу? Үйл ордог цагаан дундс. Үйл ордог цагаан дундс. За, зөв. 10 сая хэдэн оронтой вэ? 10 сая. Тэ 1 2. Зөв байна. Дэлхийн хамгийн том өрөө. Буруу байна. Мөрөн. Дэлхийн хамгийн том өрөө. Ха? Буруу. Зөв байна. Амазон бүрэн шүү. Ганцхан Австралид байдаг гантаа. Зөв байна. Хамгийн том газар нутагтай аймаг. Аймаг. Тий. Ха? Буруу. Монголын хамгийн том газар нутагтай аймаг. За, бодож тэмдэглээрэй. Зөв байна. Арслангийн имийг юу гэдэг вэ? Эрслэг. Зөв байна. Ихян гүрнийг үүсгэн байгуулагч Монгол хааны нэр. Ян гүрнийг үүсгэн байгуулагч Монгол хааны нэр. 1 2 3 4. За. Ян гүрнийг үүсгэн байгуулагч Монгол хааны нэр. Юан гүр. Буруу. Зөв байна. Мона Лиза хэн зурсан бэ? Да Винчи. Зөв байна. Леонардо да Винчи. Хамгийн анхны олимп ямар хотод болсон бэ? Зөв байна. Малын гэдэс дотор юу гэдэг вэ? Малын гэдэс дотор юу гэж нэрлэдэг вэ? Юу гэдэг вэ? Зөв байна. Бусдад өрсөлдөгдсөн хүмүүсийг юу гэж нэрлэв юм? Зөв байна. Монгол гэрийн сон. Зөв байна. Малын ямар эртнэр нь насыг мэддэг вэ? Эрэгтэй. А. Зөв байна. Үзэгчид чимээг байгаарай. Домог тэмээний өрийг ямар амьтан авч явсан гэдэг вэ? Зөв байна. Гар татах гэж ямар утгатай үг вэ? Чимээг байл та. Чимээг байхгүй. За. Чингис хаан хэд онд төрсөн бэ? 1961. А? За, 1162. Монголчууд ямар хүүхдийнхээ үсийг тэгш настайд нь авдаг вэ? Ямар хүүхдийнхээ Үсийг тэгш настайд нь авдаг вэ? Буруу. Зөв байна. Бурхангүй газар юу газар гэдэг вэ? Зөв байна. Цэнхэр шар өнгийн дундаас ямар үг гардаг вэ? Буруу. Зөв байна. Монгол улсын үндсэн хууль хэдэн бүлэгтэй вэ? 3. Буруу. Юу цаас. Зөв байна. А ямар амьтныг монгол бичиг минэхэ гэж бичдэг вэ? Минж. Буруу. Минэхэ. Минэхэ. Хэ э. А? Миний хий. Аха. Тийм. А зөв байна. Ихэ. Хурга заардаа. Монголын хамгийн сүүлчийн хааны хатаг хэн бэ? Асуулт нь юу юм бэ? Монголын хамгийн сүүлчийн хааны хатаг хэн бэ? Аа, юу? Мандахай. Дахиад За энэ асуултыг алгаслаа. Хариулт. Монголын хамгийн сүүлчийн хааны хатных нь нэр бол Дондог Дулам. Хүний биеийн хэдэн хувийг ус эзэлдэг вэ? За. Монгол улсын төв зэг. Аа, Сүхбаатарын талбай. Буруу. Бүрцэн. Зөв байна. За. Манай яагаад үзэний ядагч. Манай насны амралт хондорлоо. Яг манай хааны Тэгээд гардуул хотлоо. Манай Монгол дээдээ гойсон монголчуудыг шалгаруулна эрдээ эмхтэй. Монголчуудыг гараа. Ой, уртнаасаа хоёр гараач. Тийш бол. Тийш гэдэг. Тийшээ зогсож байна. Хоёроо. За. дэмжиж байгаа баяр. Баяр цагийг дэмжиж байгаа баяр. Уран ч юм уу? Би дууссан. За ойлгомжтой биш үү? За манай хоёр ялагчаар Донд. курс бизнес удирдлагын ангийн охин гурван чимэл. Бизнесийн удирдлагын нэгдүгээр курс бэлгүүн нар тодорлоо. За баярлалаа. За шагналыг шинэ жилийн партигаар шагнах болно. Маш том бэлэг байгаа. За.